баригдаж байгаа хуйлууд, иргэдийн өнөөдөр аж амьдралыг зохицуулж байгаа энэ хуйлууд бичигдгээс ахуулаад зөв бичилттэй байна уу, ойлгомжтой байна уу? Хэрэгжүүлэгч өнөөдөр байгууллагуудын хувьд ч гэсэндээ дараа нь хуулийн үг үсэг налдаанаас болоод байдаг юм, үйл ойлголцоос болоод хоорондоо муудалцаад байдаг ийм асуудал үүсэхгүй гэж энэ хууль тогтоомжийн тухай хуулийг анх баталж ирсэн. Тэгээ одоо сүүлийн үед нэг бараг л ингээл нэг 7 хуудастай хуулийн дээр ер нь бол 70 зарчмын санал гарах бол юу ч биш. За үгсийн алдаа бол маш ихтэй, найруулга зүүн алдаатай, тоон хоорондоо зөрчилтэй, бусад хуулиудтай алдаатай юм хуулиуд бол маш их улсын хуралд орж ирдэг болсон. За одоо сүүлийн үед улсын хурлын заримдаа ажлын хэсэг гээд бид нэг 5 хүнтэй нэг хуулийн ажлын хэсэг гардаг. Тэгэхээр ерөөсөө л нэг үгсийн алдаа найруулга зүү ерөнхийдөө нэг засагтгал хүмүүсэл бид нэр болж хувирах гэдэг шиг байна. Тэгээ уг нь бол энэ ялангуяа засгийн газраас орж ирж байгаа гэдэг чинь бүхэлд нэг салбарын яам ажиллаж байгаа ихэнх хуулиудыг боловсруулахтаа олон улсын төсөл бас авч олон улсаа одоо зөвлөх авч байгаа, дотоодоос хуулийн зөвлөх авч байгаа. Ингээд ажиллаж ийм хууль өргөн бариад байх юм аа. Ингэх юм бол одоо хүмүүс гайхаж байгаа хгүй энэ улсын хурлаарч одоо хичнээн 100 хуулийн дээр таа нар чинь санал хураалт явуулаад баг энэ бүх хуулиудыг нэгэн зэрэг өөрчлөөд өгдөг юм шүү гэд. Энэ хуучин хууль тогтоомжийн тухай хуулийн дээр 19-р зүйлд төр хууль тогтоомжийн төсөлд эрх зүйн дүгнэлт хийх гэд 19-1-дэр засгийн газраас санаачилсан хууль тогтоомжийн төсөл төр хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах эрх зүйн дүгнэлт гаргадаг гэсэн. За мөн дараа нь улсын хурлд өргөн барихад улсын хурлын хамгийн газар эрх зүйн дүгнэлт гаргадаг гэсник 2019 онд энийг боловлцсон юм аа. Тэгээ энэ бас их буруутсан байна. Энэ хуулиудын уялдаа холбоог хангах бид нар чинь энэ эрх зүй төр болохын тулд хин ч хамаагүй одоо ямар ч хамаагүй малдаатай хуулиуд улсын хурлын өнөөдөр босгороос орж ирээд хилцэгдээд байдаг. Улсын хурлын ч гэсэндээ улсын хурлын хамгийн газрын цаг завыг өрөөд байдгүй байхын тулд энэ одоо санаачлуудыг бид нар энэ заалтуудыг бид нар нэгдүгээрт буцаад сэргээх ёстой. За дээрэс нь иргэд бид бас ингэж яриад идэх юм аа. Гэхдээ энэ улсын хурлын гишүүд энэ нийгмийн даатгалын багц хуулаа та нар хурдхан шиг чи өөрөө бараг бичээд энүүнийг хурдан хийгээч гэдэг. Уг нь бол улсын хурлын гишүүд бидний чинь эрх үүргийг нэлээд хуулиудыг бид нар өөрснөө угаасаа санаачлах эрхгүй болцсон. Аль хэдийн эрхгүй болцсон. Ялангуяа энэ салбарын том реформын хуулиудыг бол ганцхан салбарын яам л өргөн барих хэвээр. Бид нар энэ бүгдийг хүлээгээл одоо боловсруулалтын багц хуулийг боловсруулалтын яам өргөн барьсан. За нийгмийн даатгалын нийгмийн даатгал хөдөлмөр нийгмийн хамгааллын яам л өргөн барих ёстой. Бас л ингээд бид нар хүлээгээл сууж байгаа. А гэхдээ нөгөө талаар энд чинь бас арт төмний дэрэс нэмээ салбар салбарын төлөөлөл байдаг. Заримдаа бас нэг би ч гэсэн гүйцэтгэх засаглалд ажиллаж исэн. Гүйцэтгэх засаглалынхан маань заримдаа хууль өргөн барихтаа өөрийнхөө салбарын яамны эрх мэдлийг л сайжруулсан. Процессыг нь л нэмсэн. Зөв баахан зөвшөөрөл шаардсан. Иргэдэд маш хүндрэлтэй юм хуулиуд өргөн барих магадлал өндөр байдаг. Олон жил төрийн байгуулалт 20 жил мэл ажиллачаар бас тийм болох гээд байдаг юм шиг байна. Байгууллагын эрх ашгийг илүү хамгаалах гээд байдаг юм шиг байна. Тэгэхээр үүнээс өнөөдөр ялангуяа энэ улсын хурал дээр орж ирээд салбар салбарынхан бас иргэдийн төлөөлөл саналыг аваад уг нь улам чамбайруулах чил энэ улсын хурал дээр хуулийн процесс явагдаж байгаа маа. Тэгээд одоо хуучин бол нөгөө төсөв орж ирээд бараг автор нь танигдахгүй болтол өөрчлөлт өгсөн бол энэ бүх зүйл байхгүй болсон. Улсын хурал дээр одоо сүүлийн үед бол хуулийг улам чамбайруулъя гэж ажиллаж байгаа. Тэгэхэд одоо дараагийн шатанд нь энэ хууль тогтоомжийн хуулийг улам сайжруулахын оронд улсын хурлаа зөвхөн редакцийн комисс болох гэж байгаа юм байж бас арай болохгүй хаа. Тэгэд Нямбатар сайд энэ дээр бас өнөөдөр нэлээд олон гишүүд бас санал хэлж байна. Би бас зөвхөн санал хэлье гэж бодож байна. Тэгээ энэ хоёр зүйл залтыг бас дахид сэргээх ёстой гэдэг бас юм саналтай байгаа. Асуулт санал уу? Олон асуулт хариулсан. За, Дастин Берлин Батард нэг шүү. Алга байна. За, гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.